яг одоо ингээд аавынхаа өвлөгдөд ирсэн, хийгээд ирсэн энэ эрүүл мэндийн уламжлалт хангах ухааны чиглэлийн энэ ажлыг хүчээр хийхээр болсон уу? Дуртай болохоор хийж эхэлсэн үү? Америкт би чинь дөнгөж сургуулаа төгсчөөд Монгол руугаа нөгөө Америкт Dinkin Solution гэдэг IT-ийн компанид ажиллаж байсан. Тэгээд нөгөө Apple компани Blue Harmony гэдэг нэлээд том төсөл дээр би нөгөө нэг дадлагчч ажилтнаар ингээд ажилд орж ирсэн. Тэгээд цалин бас нэлээд өндөр. Тэгээд уг нь бол Монголд ингээд ямаргүй ажиллаа хиймээр байдаг. Тэгээд ажиллаа би бол тэндээ ажиллаа хийгээд өргөжлүүлэх сонирхолтой байсан чинь манай гэрийнхэн маань одоо ингээд дуудаад яг ингээд чи туслахгүй бол мастер Америк төгссөн гэсэн шүү дээ. Мастер хамгаалаад шалгалт өгсөн чинь тэнцээ. Тэгээд тэр нөгөө компанид одоо Монголд одоо SAP-ийн консалтингууд бол ерөнхийдөө нэг гарын 13-нд одоо багтах хэмжээнд байгаа. Би чинь болохоор уг нь SAP-ийн certified консалтант байхгүй. Тэгээд ер нь бол одоо Оюутлогой, Mobicom-гийн хоёр том компани SAP хэрэгжүүлж байгаа Монголд бол SAP. Тэр нь яг ямар юм бэ? SAP гэдэг нь ERP-ийн систем. Тэгээд ерөнхийдөө би болохоор тэр GRC, Security, Basis гэдэг нэг гурван модуль дээр нэг сурталцсан. Суралцсан. Тэгээд тэд энэ мастер Америкт аль сургуульд хаана ямар мэрэгчлэр сурсан? Америкт болохоор би бизнесийн удирдлагаар сурсан. Тэгээд ерөнхийдөө MIT чиглэл, ер нь IT чиглэлтэй мэрэгсэн. Бизнесийн удирдлага дотор 2 жил тэгээ мэрэгсэн гэж үү? Тийм. Тэгээд тэр нь болохоор яг ямар нэгэн програмууд тэнд зааж ирсэн бэ? Тэр SAP гэдэг програм одоо зааж ирсэн байхгүй. Тэгээд тэр SAP гэдэг програм нь өөрөө бас нэгэн эрэлт хэрэгцээтэй нөгөө ERP-ийн систем. Тэгээд тэнд нөгөө энтэг компанид ажилд ороод ингээд нөгөө том төслөл дээр ингээд ажиллах болсон. Тэгээд манай гэрийнхэн ингээд Монголоос намайг айгуух дуудаад байсан. Тэгээд би болохоор ерөнхийдөө тэндээ ажиллах сонирхолтой байсан хэрнээ одоо миний бодлоор бол миний амьдралын нэр яг хамгийн эргэлтийн том шийдвэр гаргасан үйл байсан юм шиг байна. Хэрвээ би Америкт үлдсэн бол тэндээ ингээл ажиллаад ерөнхийдөө Америкийн нэг завгүй эмгтээчүүдийн нэг бодлол байж байсан байх. Монголдо ирсэн болохоор илүү нөгөө энэ аавынхаа, энэ багш нарынхаа, энэ мундаг тэр эрдэм чадaltaй хүмүүсийн хийсэн энэ гоё жаруудаар, энэ гоё бүтээгдэхүүн болгоод ингээд хийгээд ингээд явж байгаа да. Миний хувьд бол маш их баяртай олзуурхад байгаад байгаа юм аа. Одоо бол ирсэндээ харамсахгүй байна. Тий, одоо бол мэдээ тэнд ажилласан бол нэг senior consultant ч хавцаа ч юм уу те нэг ахлах одоо зөвлөх хавцаад ингээд байх болсон гэж болов гэж байна. Тэгээд маш чухал юу хэцүү шийдвэр гаргаж ирсэн байх те. Хин ч гэсэн одоо төгсөө тэндэл ажиллахыг бодсон шүү. Харин Apple компани юм ба штэ. Apple компанид нэг туслан гүйцэтгэх Blue Harmony гэдэг нэг төсөл байсан. Тэгээд ер нь бол манай аавын найзууд энтэр бол айгүй ингээд халагддаг чаагийг тэнд нь ажиллуулах хэрэгтэй байсан ингээд тэгдэг. Тэгээд би одоо бодох нэ одоо Америкт ингээд тийм зөвлөхөр ажилладаг юм хэвчүүд дандаа ингээд нөө стэт ингээд өөр өөр төсөл дээр ажиллаулах нь айгүй тийм гэр бүл нь орой гэр бүлтэй болдог тий эсвэл нэг чинь гэр бүлийн амьдрал жоохон орхигдчихгод байдаг тэр тал энтер дээр бас их зөв шийдвэр гаргасан одоо энд илүү гэр бүлсэг илүү гэр бүлтэйгээ нийлж одоо бүтээгдэхүүн ингэж хийж байгаа болохоор бас зөв шийдвэр гаргасан юм байна гэж бодоод байгаа.